Өглөөний мэдээгээ орон нутгаас бэлтгэсэн зарим сурвалжлагаар үргэлжлүүлье. За, төвийн болон зүүн аймгуудын ихэнх нутгаар зуншлаг, таараа, өвөл цас ихтэй байсан тиймээс ихэнх малчид отороо үйлчээд хаваржиж байгаа юм байна. Зарим малчид аймаг сум алгасан 1000 гаруй километр нүүсэн тухай одоо орон нутгийн удирдлагууд нь бол онцолж байгаа юм. Харин бид Төв аймгийн Сэргэлэн сумаас отороор гарсан малчид нутаг буцаж Ямаатай таарсан юм. Багата таарсан. За, тэд Төв аймгийн Баян жаргалын сумын нутагт үйлчсэн юм байна. Өнгөрсөн зун Төв аймгийн ихэнх нутаг гантаа байсан. Тэр дундаа Сэргэлэн Баян цагаан суманд бараг зун болоогүй юм байна. Гэтэл намар эрт цас орж жочир хүүтэрсэн нь малчдыг хол явж отор хийхэд хүргэсэн байна. Эдгээр малчид ойролцоох сум руугаа 300 гаруй километр газар нүүж өвлжөөд одоо буцаж байгаа юм. Өтөр нүүдэл сайн уу? Оо сайн. Ханаа саа хурч байна. Оо их удаас энэ хойш налах руу орох гэж байна. Өтөр хийсэн газараас хэд хоног нүү? Аа нэг 5 хоног явчихлаа. Чи хэдэн километр юм бэ те? Оо одоо нэг энэтэй урдаас чиг тал 80 км. Энд ч одоо хичнээн айл байх вэ? Овоо хэдэн нарах чинь? Оо энэ одоо нэг хоёр айл л хань байгаа да. Тэ. Мал бол оо сайхан ондорсон юм ярагч дээ. Мал бол сайхан орсон. Сайхан тарг нь орсон. Тэд анхны засны дараа буюу 11-р сард докторт гарсан. Харин отороор очисон нутагт зас бага байсан учраас мал турж эцгэн багд онд оржээ. Утхгүй мал төлөлн үнээс өрдөж оторчд нуттай очихоор зорж явнаа. Сэргэлэнд жоохон ногоо бороо бага ороод зуншлаг жоохон оройтой. Тэгээд зуншлаг ороодснаас болоод цас их ороод анхны цас их орсон. Гайгүй яа, энэ жил үйлчлэл ямар вэ? Энэ жил дажгүй. Бүлийн дуу гарч байна. Тань ургалаад эхэлсэн юм. Аа нэг хөг алдсан юм уу? Нэг ганц юм гарсан. Ганц юм ашиглаж ганц сур. Танаас ч нэг бөөнөрөө оторлж байгаад буцаж байна. Хэдэн айл энэ баян жаргал лоо очив. Яг өөртөө ч одоо тэг юм болоод хичнээн айлч аа манайха ч одоо нэг 5-6 айлууд хот айлууд болоод бөөнөр явбал малын хэл хөндөрсөн учраас туурын замд амархан улдаж доглоно. Тиймээс хариулгаар туусаар нилэн хит хонжээ. Одоо нутгийн бараа харагдаж байгааг тэд ярьж байлаа. Гэтэл өнгөрсөн шин туурчид адууга алдсан байна. Нутаг мэдхгүй газар мал төмөр замд ашигдаж усанд хүрч чадахгүй амархан турж эцэх аюултай. Тиймээс даруйхан олох хэрэгтэй болж байна. Урчигдэр алдсан. Урчидэр хоёрыг алдсан. Урчидэр хоёрыг алдаа. Тэгээ урчидэр хоёрын нэгэн сэйн замаас авалт баян гордос. Урчидэр хоёрын нэг нь байхгүй. Урчидэр хоёрыг алдсан. Гороо зоргоод. Тэгээ энэ төмөр зам гарч үзье хойшоо доор очин л тав. Төмөр зам гарахгүй байхаас алдсан. Төмөр зам цаа. Тэгээ энэ маса одоо ингээд усгүй алчих нь үгүй зам дээр хөргөж явах хэрэгтэй болол өглөөх. Төмөр зам гарч сураг юм байхаз. Сураг. Намар хүн хөөж өчээр гаргана гэж гарахгүй шүү дээ. Бүгэн нутгийн хайлт ирсэн юм даа тий. Оо ирчлээ одоо энд ирсэн тий ялгаа баг. Сэргэлэн сумын малчин мөнх хоёр нутгийнхаа сайн мэдих хідэн айлыг нэгтгэн Баян жаргалын суманд нутаг хөөж очсон нь энэ жилийн хувьд тавьдсан байна. Нутагтаа өвлцсөн мал их турж ицсэн тухай тэд ярьж байлаа. Отрын малчтын тухай сурвалжлагыг Төв аймгаас сурвалжлагч Сүхбаатар бэлтгэлээ. За, орон нутгаас бэлтгэсэн сурвалжлага үргэлжилж байна. Сэлэнгэ аймгийн Орхон туул сумаас дараах сурвалжлагыг бэлтгэсэн байна. 1953 оноос эхлэн Монгол нутагт үржүүлж эхэлсэн сэлэнг үйлдвэрийн улаан халдсан үхрийн цөм сүрэг Орхон туул суманд байна. За, сангийн аж ахуй байхад 14 мянгаар тоологдож байсан энэ сүргээс за 24 үхэр үлдэж өнөөдөр 700 хүртэл өсгөөд байгаа. За, дамтанд орж ихос дараах сурвалжлагыг бэлтгэсэн байна. Дамдын доржиг анх 4 настай байхад буюу 1953 онд сэлэнг үйлдвэр үхрийг монголчууд бий болгочээ. Түүний хувьд 1970 онд хөдөө аж ахуй мэрэгчлэр төгсөж ирээд улаан халз үхрийн өсгөхөр ажиллаж эхэлсэн 46 жил энэ ажлыг хоёргүй сэтгэлээр хийж ганцаар зүтгэсээр цөм сүрэг бий болгочээ. Сэлэнг үйлдвэрийн улаан халз үхэр бол монгол үхрийн төсвөр төвчээр ашиг шим өндөртэй бусад сайн үйлдвэрийн үхрийн мах сүний өгөөжийг хадгалсан шилмэл сүрэг юм а. 96-7 хоног кептэх газар байхгүй хөл дээрээ зогсоод онд орчдөг ийм л юм төсвэрийн хувьд. Энэ бол Монгол өхөрт байхаас биш дэлхийн ямар ч одоо бусад үлдэрт байдаггүй тийм төсвэрийн гин. Сангийн аж ахуй гэж байхад 14 мянгаар тоологдож жилдээ 5,000 үхрийг улсын махны хэрэгцээнд нийлүүлж байсан удаач бий. Мал хувьд очиход буха контортоо нууж байж авч үлдэж байлаа. Одоо 700 гаруй үхртэй олцоход байна. Сэлэнг үйлдвэрийн үхрийн махны гарцын 50 гаруй хувь гэж хөдөө аж ахуй мэрэгчлэнүүд тогтоосон туглан дөнгөж төрхтөө 24-25 кг байдагч 6 сарын дараа 150 кг хүрнэ. Биару 250 кг, насби гүйтсэн үнэ 700 кг жин татдгаа гэж Ахмад Малчин дамдан дорж ярьлаа. За, махдагаа сүү ээдг юм. Өглөөд
болохоор нэг орой саачхад хонцоод өглөө болохоор нэг 9-10 литр суу гарддаг юм. За орой вэлчээрээс эрэхтэн 11-13 литр суу гардаг. Тэгэхээр сүутэй л байж байгаа гэсэн үг шүү дээ. Орхонтуул сумын 1600 өрхийн амьдралыг өөрчлөх хөшүүргэн сэлэнг үйлдвэрийн үхэр гэж үзээд жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас дамдын доржийн төслийг санхүүжүүлэхээр болсон. 5-6 суурийн дунд нэг хоёр хон худаг гаргаад нэг 5-6 айлын дунд нэг ерөнхийдөө хяналт тавиад арга хэмжээ авчих нэг хоёр жижигхэн орон сууц бариад тэгээ нэг 7-8 суурийн өвлжөө засаад барьчихл ийм л хөрөнгөл одоо гуйгаад л одоо яваад байсан юм. Тэгээ бүтэхгүй байсан сая харин сая дэмжлээ. Нийт 1400 өрхийн 604 өрх нь одоо малчин буюу мал бүхий өрх байгаа. Тэгэхээр энэ өрхүүд одоо өрхүүдээ энэ махны чиглэлийн өрхөрт холбосноор эдгээр өрхүүд юмс ажил амжилтгаа дээшлэх ийм нөхцөл боломжийг бүрдүүлнэ гэж үзэж байгаа. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх зээл суйртай цаашид төгжих гарцсан тодорхой сум орон нутгийн амжиргааг өргөх бодит төслүүдийг санхүүжүүлэх болно. Шамрын зүгийн балыг гэхэд удахгүй Япон руу экспортод гаргахаар бэлтгэж байна. Менежментиг нь зөв хийж чадсанаар өнгөрсөн онд зүгийн балны импортыг 16% бууруулж чадсан. Яг ийм байдлаар сум бүр өөрийн тэргүүлэх чиглэлээ тодорхойлж чадвал аж үйлдвэрийн амнаас дэмжигд бэлэн байна гэж салбарын сайд нь хэлж байлаа.